Боловсрал төвийн одоо англи хэлийг сурах явц нь болохоор бид нар шиг завгүй хүнд болохоор бас ингээд үг одоо даалгавраар бөмбөгдөд байхгүй. Би өмнөх хэлний курсууд дээр суухаар ингээд өмнөгөөс нэр өмнөгөр нойр хүрдээд байсан байхгүй. Одоо болохоор би хичээлд ингээд хорхосоод тэрийг нь гэгээ боловсролын төв манай англи хэлний багш маань манай заах арга маань яг өөрөг нь одоо тэр зохиолыг нь автуулж дараа нь юу гарах бол гэртээ очихоор яв болсон бол ахаад нэг юм уншчихсан гэсэн нэг ийм сэтгэл зүг бэлдэж өгөөл хариулаад байдгийн. Тэр нь бидний даалгавар болж хувирж байгаа байхгүй юу? Номоо орчуулсан болохоор орчуулаад бид нар явсан болохоор тэр нь бүгдээрээ кино болго гараад ирсэн нь. Бид нар дараа нь үр дүнгээ үзэх гээд шүү. Яг нэг юм бичгийн хэл дүрсэн дээр гарч ирэхээр ямар яг яригдах юм те. Өмнө нь болохоор би болол ингээ кино театрт үзэхэд доотлын сабтайтлыг ингээ гүйж уншдаг байсан бол одоо бол би ингээ шууд ойлгоод байгаа байхгүй. За бид нар одоо ерөнхийдөө за сурах ёстой хамгийн түрүүнд яагаад сурах ёстой гэдгээ зорилгоо тавих ёстой байна л да. Голдоо холбогчгүй ярьдаг л болгомоор байгаа байхгүй. Яг одоо байгаа төвшнөөс чинь хилтэй болсны дараа таны амжилт санхүү хоёр нэг левел бүгд нэмэгдэнэ гэж. Энэ бол надад амар гоё хүчтэй ирсэн.